Төв бол бас манай ээжинд төрж өссөн ийм нутг юм аа гэж хэлэхэд цаа. Улсын хурлын 9-р тойрогт Батулга гишүүнтэй хамт Монгол Ардын намаас МСС-ийн дэд захирал элдв очир өрсөлдөж байгаа. Тэднийг хийсэн бүтээснэрээ шударга, хуулийн дагуу өрсөлдөхийг галуутын иргэд хүсэж байлаа. Галууд суманд 371 иргэн шилжиж ирсэн. Энэ бол Батулга гишүүний хүмүүс гэж маний 20 гаруй залуус урайл лойдсон барьж гишүүний уулзалтыг өөмүүлж иргэдийг өдөөн гатгаж төрхирсэн үйлдэл гарлаа. Тэд зохион байгуулалттайгаар нэр дэвшигчийн хийсэн ажлыг үгүйсгэж нэр төрд нь халдах гэж оролцсон юм. Чудрав үсэлцгөө. Нэгнийхээ бүхсийг битэн ухаарай. Энэ бол ямар ч хамаагүй аргаар төрийн эрхэнд гарах гэж улаарсан яваргүй хүмүүсийн башир арга гэдэг нь харагдаж байна гэж энд цугларсан нутгийн иргэд хэлж байлаа. Нэг сумын иргэдийг талцуулан өдөөн дөрхирж байгаа энэ үйлдэлд нутгийн иргэд дургуутсаж байгаагаа бидэнд илэрхийлсэн. Тэд Батулга гишүүн сонгогдсон цагаасаа хиний ч өмнө нүрд бардам хэлэх хийсэн ажилтай хүн гэдгийг дуу нэгтэйгээр хүлэн зөвшөөрч байна. За ингэлээ саяхан манай сум улсын тэргүүний галууцсан болсон. Улаанбаатарт бас манай найз утасцсан. Дүрээ танай сум улсын тэргүүний сум болсон. Баяр хүргэе гэсэн. Гэсэн танаас сумс доо арай яалахтай юм а гэж байна. Тэгвэл яас гэс чинь манай аймаг сумдаа нэг сумдаа тоогоо татчих чадаагүй хахад танай сум багтаа тогтцсан. Яас нь даварцсан сум бэ гэж байгаа. Энэ хэний гав яа юм? Хэний гав яа юм? Энийг улсын төсөвт 2012 оноос 16 хүртэл хамгийн их хөрөнгө оруулалт хийсэн мандлын 5 дугаарыг 600 сая төгрөг орчмын хөрөнгө оруулалт хийсэн. Энэ эрчим хүчийг 440 сая төгрөгөөр татчих байгаа. Гүүр нурхан алдсан гүүрийг 14 сая төгрөгөөр. Энэ арын байр 70 сая төгрөг. 5 толгой молгоо юу вэ? Аюу толгойг луйвэрдэг хүн чинь сүлдээ бүр жижигсээд манай жижиг хүн бор толгоор бүр над руу ирдэг болжээ. Яасан гэсэн чи? Тэр юу вэ? Юнтел компани хувьцааг авсан юм аль? Ном хэд Монгол залуучууд зайлвал Юнтел компаниг байгууллаа нэг 5-10 жил өмнө нэг үнэнхэн гоё хямцхан утасны сүлжээтэй болдог бол бид нар бүгэн баяр болж исэн чинь дараалцсаар болж байгаа МСС компани хувьцааг нь авцсан юм байна. Тэгэл би тавилаа гэж яриад байгаа юм байл. Би ойлгохгүй юм. Танилцчихгүй юм. Тэгсэн чинь ийм юм байна лээ. Тийм учраас одоо тэгээд та нарын үсэг дийдэж компани юу гэж бас ингээл аваад идэх юм байна шүү дээ. Адан гайгүй ашигтай гэсэн пүүцж байсан МСС компани ингээд бүгдийг аваал аваал ингээд өөсөөлтөө сум багаа үрдэг боллоо. Ингээд ардын нэмэхэн ажил хийлэгдэв. Улс төрч томчвол битгий хэл. Би ч улс төрч дараг зэрэг биш юм. Жирийн намайг хүртэл ажил хийлэхгүй мөн олон жил зовоож байна. Баян Онгор аймгийн гадуутсмынхаа нутаг дээр гоцорно. Энэ гадуутсмын нутаг дээр гэрсэр дээр байгаа адаг дарам гашаатай бол гашаантай очино. Хөдөө мал тань бол мал дараа гэртээ очино. Энийг төлөө бид нь бухимдаж нэг нэгэндээ уур омгоон асаач ингэж болохгүй. Аль болохоор юм соёлтой хүлээчтэй ингэж хандах хэрэгтэй. Өвс аймаг руу 3600 хүн, Баян Онгор аймаг руу 2400 хүн, Хөвсгөл аймаг руу бас 3400 хүн нүүлгсэн гэсэн ийм мэдээ гарсан байлаа. Сая дээр манай 5 толгойхон хэлсэн манай тэр хөрш юуныхан болвол ингээд ажилчтай нүүлгээд явсан гэдэг. Тэгээ энэ бол бидний маргаанаар бол шийдэгдэхгүй. Хууль хүчний тэр мэддэг барьдаг тэр газруудаар нь удахгүй мэдэн гарч ирээд тэгээ явчих ба. Өчигдөр би намын дарга руу ярьсан энэ зарцааны нүүдлээ яах юм бэ гэсэн. Хоёр намын дарга нар өөрсдөө тохирж байгаа юм байна. Иргэдийн тэр пассвортаар нь оршин сууж байгаа газар нь санал өгүүлнэ гэдэг. Тэгэхээр энэ бол дээр намууд хоорондоо энийг тохирж байгаа юм байна. Сонгуулийн сурталчилгаа эхлээд 10 гаруй хоног байна. Энэ хугацаанд нэр дэвшигчид хийсэн ажлаа мөрийн хөтөлбөрөөр тойргийнхоо иргэдэд танилцуулах хэрэгтэй. Энэ хүрээнд улсын хурлын гишүүн Батулга өнгөрсөн жилүүдэд Баян Онгор аймагт хийсэн ажлаа Галууд сумын Мандал багийн 5 дугаар багийн иргэдэд тайлгансан юм а. Уулзалт бүр үр дүнтэй болж байгаа нь хүрэлцэн ирсэн иргэдээс харж болохоор байна. Цугларсан иргэд өмнөх 3 сонгуульд Батулга гишүүнээ төр дэлгэсэн энэ удаач илгээн гэлээ. Эх орон тусгаар тогтнол газар нутгийн бүрэн байдлын цаашдын хувь заяа энэ сонгуулийн үр дүнгээр шийдэгдэнэ. Тиймээс ч энэ сонгуул бол түүхэн сонгуул юм. Баян онгорчууд өмнө нь ихтгэл хүлээлгэж сонгосон улсын хурлын гишүүн Батулга Ганбат нарыг энэ удаач сонгоно гэж байлаа. Сонголтоо хэдийн хийсэн гэдгээч илэрхийллээ. Төрөүний нэг залуу байсан хамгийн түрүүнд босоо Батаа гэдээ галууд сум тэргүүний сум болсон гэдээ уурлаад байх. Өөрө галуутах гэдээ